Өнөөдөр бол эзний өдөр. Түүний үгээр босгогдож, байгуулагдж, хүчрхэгжих өдөр байгаа. Бидний амьдралд арталд маань юу ч болж байсан. Бид нэм гаргийн энэ өглөө эзний өргөөг зорж ирээд түүнийг магтан алдаршуулж, зүрх сэтгэлээ түүнд нээж, баярлаж талархсан сэтгэлээ илэрхийлж, амун бас зовж шаналсан зүрх сэтгэлээ түүний өмнө нээж асгаж, түүнээс амьдрал тулгунтсан байгаа асуудал бэрхшээлээ даван туулах мэрэгүүн ухаан хүч чадлыг авахар бид ирдэг байгаа. Бид ирэх болгондоо хоосон буцдаг билүү? Хизээч үгөө. Бурхан бол итгэмжтэй. Тэр үргэлж бидний сэтгэлийг тэтгэх, тэнхрүүлэх, босгон байгуулах тэр амийн үгээрээ дутааж байгаагүй юм. Тэр бол амьд оршигч нэг юм. Амен. Хажуудаа өнлөгөө хэлэв. Өнөөдөр Бурханаас тань зориулсан үг байгаа гэж. Бүгдээрээ бодож үзцгээе. Та Христэд итгээд хэдэн жил болж байгаа вэ? Магадгүй зарим нь 1-2 жил, 1-2 сар, 1-2 7 өдрийн тухай бодож иж болох юм. Гэтэл эзэн өөрийн сүм чуулганыг Монголд байгуулснаас хойш аль хэдийн 25 жил өнгөрсөн. Энэ хугацаанд дундор эзнийг дагаж ирсэн олон мянган итгэлийн ахын дүүс өөрийнхөө итгэлийн амьдралын тухай бодохдоо хэдэн жил эзнийг дагаж явсан бэ гэж бодоход 10 хэдэн жил, 20 хэдэн жил гэж ярьж байгаа хүмүүс зөндөл байгаа. Хэдэн жил бид нар Христэд итгэх нь үнэндээ нэг чухал зүйл бас биш юм. Харин нэг чухал асуултыг би танаас асуумаар байна. Бид эзэнд итгээд нэг л өдөр бидний амьдрал магадгүй дуусна. Магадгүй их эзэн Есүс өөрийн үгэнд хэлснийхээ дагуу нэг л өдөр энэ дэлхий дээр дахин ирнэ гэж бид итгэж, найдаж, Библийн дагуу бид хүлээдэг байна. Гэтэл эзэн ирэх нь хүлээгдсээр байгаад дахиад 50 жил, 100 жил, 200 жил, 300 жил өнгөрүүл яах вэ? Магадгүй зарим тэр над ямар хамаатай юм бэ гэж бодож болох юм. Бидэрт хамаатай нэг зүйлийг би асуумаар байна. Магадгүй өнөөдрөөс хойш 300 жилийн дараа таны үр удам нэгэн өдөр өөрсдийнхөө гэр бүлийн ургийн номыг нээгээд ургийн түүхийг магадгүй сөхөөд өнгөрсөн түүхийг ингээд ярьж байвал ямар вэ? Тэд ярихдаа гэр бүлийнхээ түүхийг тэд ярихдаа нэгэн бүр эртний бүр 300 жилийн өмнөх түүхийг сөхч л дээ. Одоогоос 300 жилийн өмнө ойролцоогоор 2000 оны үед манай эртний 2000 оны үед бидний үгдээсийн дунд бидний эленц холонц болсон нэг эмээ Христэд итгэдэг хүн байсан юм аа. Яг таны тухай ингэж ярил яах вэ? Бидний эленц холонц болсон нэг өвөө. Магадгүй миний өрөөд мэдэх. Сотоо гэдэг нэг өвөө. Христэд итгэдэг хүн байсан. Тэр хүн урд нь жүжигч байсан юм лээ. Тэгээ явж байгаад Есүс Христэд итгээд тэгээ нөгөө ажил мэрэгчлээ орхиод Есүсийнхэн араас бүх амьдралаа зөрүүл явсан шүү дээ. Улаан тийм ээ Христ итгэгч. Тэр үеийнхний ярдгаар бол Есүсийн улаан фэн ийм хүн байсан. Яс. Та нарыг бүх амьдралаа тэр Есүсийнхэн төлөө үнэн чээр зөрүүлсэн юм хүн байна. Таны түүхийг ингэж ярил ямар вэ? Гой сонсож гинэ. Тэгсэн чинь түүх нь ингэж эргүүл яах вэ? Үнэхээр мундаг Христ гэж хүн байсан юм аа. Тэгээд тэр Христ хэлнэ. Тэр хэлэн зэмэтэй минь хамт дууссан юм да. Тэр хэлэн зөвөөтэй минь хамт тэр Христ итгэл гэдэг юм аа дууссан. Тэрнээс хойш манай отом Христ итгэх хүн тагч ирүүс гарч ирээгүй шүү дээ. Наарал та ингээд ургийн түүхийн үнсэн чиг байхгүй. Юу асуулт байгаа? Бүгдээрээ өнөөдөр дид хөл намын 6 дугаар бүлгээс эзний бидэн зааж байгаа нь гайхалтай. Бүгдийг уншъя. Дид хөлийн 6. 1-с
Энэ бол Йордны гатлан очоод эзэмших газар нутаг дээр та нарын дагаж мөрдөх тушаал, хуйл, зарлиг бөгөөд үүнийг та нарт зааж сургахыг эзэн бурхан чинь надад тушаасан юм. Инснэр чи болон чиний хүү, ачхуу, чиний нас ачхуу чинь насан туршдаа эзэн бурханаасаа хайн имэж миний та нарт тушаасан бүх зарлиг тушаалыг даган мөрдөх бөгөөд чи урт наслах юм а. Израиль сонс. Та нар түүнийг дагаж мөрдөхдөө болгоомжтой бай. Тэгвэл чи сайн сайхан явж өвөг дээдсийн чинь бурхан эзэн эзний чамд амласанчлан чи сүү балаар бэлгсэн тэр газар нутаг дээр улан өнөр өтгөн болно. Израиль сонс. Эзэн бол бидний бурхан. Эзэн бол ганц. Чи өөрийн бурхан эзнийг бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадлаараа хайрл. Өнөөдөр миний чамд тушааж байгаа энэ үгсийг чи зүрхэндээ байлгаж хөвгүүдтэй хичээнгүйлэн зааж гэртээ сууж байхдаа ч, замд явж байхдаа ч, хэвтэж байхдаа ч, өндийн босохдоо ч түүний тухай ярьж бай. Чи түүнийг тэмдэг болгон гартаан үйж, хоёр нүдний хооронд сахиус мэт байлга. Мөн түүнийг гэрийнхэн хаалганы хатвчин дээр, дааман хаалган дээр бичсэн. Бүдэрийн нүдэнд нь хамтаа залбирцгаая. Тэ намайг дараа залбирцгаая. Их эзэн Есүс минь, өөрийн оюун бодол зүрх сэтгэлээ таны үгэнд нээж байна бэ. Та өнөөдөр амьд үгээрээ миний зүрхэнд хүрч. Миний амьдрал хэрэгтэй байгаа. Үнний мэдлэг ба мэрэгүн ухаанаа зааж өгч. Есүс таны нэрээр залбирлаа. Амен. Бидний саяхан уншсан энэ түүх одоогоос ойролцоогоор 1400 орчим жилийн өмнө болсон түүх байна. Гэхдээ нэг сонирхолтой нь энэ түүхийн өмнөхөн бидний сайн мэдэх Израиль үндэстэн Египтийн боолчлол 400 гаруй жил боолчлогдсоныхаа дараа тэр боолчлоос чөлөөлөгдөөд тэгээд Бурхны амласан тэр сүү балаар бэлгсэн газар нутаг руу явж исэн байна. Гэхдээ Израилийн ард түмэн дуулуургүй байдлаасаа болоод тэд амлагдсан газар нутаг руу орох эрхгүй болсон. Тэд чөлөөр 40 жилийн турш тэнүүчилж, гомдлогч, дуулуургүй, итгэлгүй тэр бүх үеийнхэн цөл мөхөж дууссан. Харин тэдний үр өдөм Бурханд итгэлээр тавьж, Бурхны үгэнд дуулууртай байж, Бурхны амлалтанд тийм ээ итгэмжтэй байж, итгэлээр сагсан тэр шин итгэлийн үеийнхэн төрөн гарсан. Тэгээд тэр итгэлийн үеийнхэн Бурхны амлсан газар руу яг орохын өмнө Бурхан өөрийн зарц Мөсегээр дамжуулан өөрийнхөө тушаал, хууль, зааврыг дахин нэг удаа сануулан хэлж өгч байгаа энэ хэсэг байна. Бид нэг зүйлийг анзааран бодох ёстой байдаг ах дүүсээ. Бидний амьдрал үнэхээр үн цэнтэй чухал. Үнэхээр үн цэнтэй чухал. Бурхан бидний амьдралд үнэхээр их ач холбогдол өгдөг үү? Юу гэж бодож байна? Ажиллаунаас асуулаа. Бурхан та бүхэнд амьдралд ач холбогдол өгдөг үү? Өгдөг. Ач холбогдол өгөх өгөхдөө Бурхан та бүхэнд амьдралд бидний бодож байгаагаас илүү агуу арга замаар ач холбогдол өгдөг үү? Төвний тэр агуу зүрх сэтгэл таны төлөө өгсөн, бидний төлөө өгсөн тэр агуу зүрх сэтгэлийг бидний саяхан уншсан Библийн хэсгээс бид харж олно гэсэн. Амен. Бид өнөөдөр нэг онцгой зүйлийг эндээс бид сурах хэрэгтэй. Эзэн бидрийг юуг мэдээсэй гэж хүсэж байна. Эцэг их хүнийхээ хувьд, итгэгч хүнийхээ хувьд Эзэн Бурхныг дагах таны итгэлийн амьдрал зөвхөн тантай хамт дуусаасаа гэж Бурхан хүсдэг. Харин таны үр удам ирээдүйн хойч үед чинь таны итгэл өвлөгдөн үлдээсэй гэж Бурхан хүсдэг байгаа. Амен. Өөрөвлөлт одоогоос 300 жилийн дараа магадгүй. Магадгүй 300 жилийн дараа, 200 жилийн дараа. Өнөөдөр танд байгаа энэ итгэл Христийг даган амьдарч байгаа нь итгэлийн амьдрал чинь мөхөж алга болсон байх биш. Харин дараа дараагийн үр удамд чинь өвлөгдөн үлдсээр 300 жилийн дараа, 200 жилийн дараа таны үр удам таниар бахархаж ярих тийм гайхалтай түүх үлдээсэй гэж Бурхан Эзэн хүсдэг юм аа. Амен. Тийм ч учраас Бурхан Эзэн өнөөдөр өөрийнхөө үг тушаалдаа тэр зааварлан хэлэхдээ та бүдэрт нэг онцгой үүрэг даалгаврыг өгсөн байна. Тэр үүрэг даалгавар нь юу гэж? Та бид бүх зүрх сэтгэл, бүх оюун ухаан, бүх хүч чадлаараа Бурхан Эзнээ хайрлаж, итгэж, хүндэлж, дагаж амьдраа зогсохгүй энэ амьдралынхаа гайхалтай тэр хэв маяга үр хүүхдүүдийнхаа үн үлгэр дуурайл болгон харуулж зүгээр нэг харуулаад зогсохгүй харин үр удмаа
дараагийн үеэн яг өөр шигэ. Магадгүй өөрөөсөө ч илүү тэр бурханлаг хүчлэх хүмүүс болгож бэлтгэх тийм үүрэг даалгаврыг бурхан эзэн танд өнөөдөр бидэнд өнөөдөр сануулсан хэлж байна ах дүүсэ. Амен. Та бид өнөөдөр Христгээд хэдэн жил болсон бэ гэдгээрээ бахархаж ярьж суух нь нэг тийм чухал зүйл биш. Харин та бид хоёрын амьдарч байгаа Христ итгэлийн энэ амьдрал та бидний үр удамд өвлөгдөн үлдэж байна уу гэдэг нь маш чухал зүйл юм аа. Бурхан энэ дээр хүртэл санаа тавьж боддог гэдгийг би баяртайгаар хэлмээр байна. Амен. Та магадгүй өөрийнхөө үр хүүхдийн төлөө бодож санаа зовдог байх. Яана. Энэ хүүгээл нэг эзэнд итгүүлчих юмсан. Энэ хүүгээл нэг эзний үг сургаалаар амьдрдаг болгочих юмсан. Энэ хүүгээл нэг бурхантай харилцдаг, бурхнаар өдөрдүүлдэг, бурхнаас мэдэх зөвхт нэг юм болгочих юмсан. Тэгвэл гэр бүл нь амьдрал ямар сайхан байх вэ? Тэгвэл миний үр утам ямар сайхан вэ? Тэгвэл би ямар амар тайван нүд аних вэ? Та ингэж бодож төсөөлдөг байх. Ингэж бодож төсөөлдөггүй итгэгч хүн гэж байна уу? Та ирээдүй хоочихын төлөө ингэж санаа зовдөг үү? Тийм бол амийн хэлэхгүй. Та залбирдаг үү? Хамгийн сайнаар залбирдаг. Хинээрч хэлүүлэхгүйгээр залбирдаг. Улаан цай нүдэн дээр үүрх хүүхдүүд баа, тийм ээ, унаж босоод өгсөж уруудаад ингээд орж гараад, тийм ээ, ингээд зов шамлаад байж байгааг бид хараад эцэг эхчүүд бид хитсээч зүгээр байж чадахгүй. Бид өөрөө ирэхгүй зүг сэтгэлийнхэн гүнээс эцэн минь, эцэн минь, эцэн минь, энэ хүүг минь, энэ охиныг минь эцэг дөрөж залбирдаг. Тэгвэл нэг гайхалтай баяртай байна. Энэ ганцхан таны зүрх сэтгэлийн хүсэл биш юм аа. Энэ таныг хайрлаж, таныг халамжилж, таныг хамгаалж, таныг өмгөөлж авч явдаг эзэн бурхны чинь зүрхний хүсэл юм аа гэдгийг би хэлмээр байна. Амен. Бурхан таныг хайрлаж өгсөхгүй, таны үр өдмийг хайрладаг гэдгийг Бурхан таныг итгэлээс агсан хүчрэг нэгэн байгаасаа гэж хүсэж зогсохгүй. Таны үр хүүхдүүд ирээдүүд таны итгэлийг өвлөн авсан хүчрэг бурханлаг нэгэн байгаасаа гэж бурхан хүсдэг юм аа. Амен. Таны итгэлийн минь үр удам зөвхөн танаар тасраасаа дуусаасаа гэж бурхан хүсдэггүй юм аа. Эцнийг ингэж хэлэхэд дахин ярих тэр үеийг хүртэл таны үр удам бүх үеэрээ бурханлаг хүмүүс байгаасаа гэж эзэн хүсдэг юм аа. Амен. Аллалуй хажууд юм уу та анаа хэлэхгүй. Бурхан таны ирээдүйн хаач хайртай гэж хэлэхгүй. Тэд хүлийн 6 дэх хэлсэн энэ үгийг бид нар маш сайн мэднэ. Матай номын 22 дээр байдаг. Энэ бол агуу тушаал гэж нэрлэгдсэн байна. Есүс эзэн хүртэл энэ тушаал зааврыг онцолж өөрийнхөө дагалдагч нарт бас сануулсан хэлсэн байна. Бүх зүрх, бүх сэтгэл, бүх оюун ханаар өөрийн бурхан эзнээ хайрлаа. Энэ бол хамгийн агуу тушаал. Дараагийнх нь хөршөө өрийн адил хайрлах гэж байна. Энэ бас агуу тушаал. Бид нар хөрш гэж маш олон удаа ярьдаг. Бид нар хөршүүдийнхөө залбирдаг. Хөршүүдтэй бид нар үйлчлдэг. Үнэн дээр хэрвээ бид нар Библийн тэр сургаалаас харах юм бол хөрш гэж хэн юм бэ гэж Есүсээс хүмүүс асуусан байна. Тэгээд сайн самар хүний тухай зөвлөлийг хэлдэг. Есүс тэдний дараа энэ зүйлээр дамжуулан бидэрт юг ойлгуулахыг хүссэн байгаад хөрш гэдэг юм. Өнөөдөр яг одоо тусламж хэрэгтэй байгаа тэр хүмүүсийг хэлж байна. Таны тусламж, дэмжлэг хэрэгтэй байгаа тэр хүмүүс таны хөрш юм. Тэгвэл ах дүүсээ бидний эргэн тойронд байгаа хамгийн ойрхон хөрш маань бидний үр хүүхдүүд байдаг. Ээж аавын цагаар дутсан, ээж аавын хайраар дутсан, ээж аавын залбиралаар дутсан, ээж аавын зөвлөгөө, мэрэгэн ухаанаар дутсан тэр үр хүүхдүүд маань зөвхөн нялх балчир үеийн хүүхдүүд ээж аавын хайраар дутдаггүй гэвэл үгүй. Үр хүүхдүүд хүртэл өтөлж том болоод өөрсдөө эмээ өвөө болсон ч гэсэн тэдэнд эцэг эхийн хайр халамж үргэлж дутдаг. Тэдэнд эцэг эхийн залбирал бас дутдаг. Тэдэнд эцэг эхийн мэрэгэн ухаан, уудам сэтгэл бас дутдаг байгаа. Ахтуусэн. Та бид нар хэдий хөгширсэн ч бид бол эцэг эхийнхээ өмнө бол хүүхдүүд нь хэвээрээ. Амен. Магадгүй эцэг их маань орвоо бэрхөө явсан ч гэсэн бид бурхан эцгийнхээ өмнө үргэлж хүүхдүүд. Тэгэхээр
та яг одоо өөрийнхөө эргэн тойролоо үр хүүхдүүдийнхээ амьдрал руу дахин нэг удаа өнгөж хараач ээ гэж өнөөдрийн номлоор та бүдэг урамшуул өсч байна. Ямар хэрэгцээ тэдэнд байна? Ямар тусламж тэдэнд хэрэгтэй байна? Яаж тэдний зүрх сэтгэлийг бид ойлгож, яаж тэдний зүрх сэтгэл бид нар хөрх вэ? Яаж бид тэдний зүрх сэтгэлийг Бурхан эзнийхээ араас байлдан дагуулж чадах вэ? Үр хүүхдүүдийнхээ зүрх сэтгэлийг эзэмдэж чадсан эцэг их бол Бурханаас өгсөн үүргээ маш сайн биелүүлж байгаа эцэг их мөн гэж хэлмээр. Та залбираарай. Бурхан танд тусалж чадна. Магадгүй та өнөөдөр эцэг ихийнхэн хувьд үр хүүхдийнхэн зүрх сэтгэлийг ямар нэгэн хэмжээгээр та алдсан байж болох юм. Таны хэлсэн үгийг тоохгүй, таны хүндлэхгүй, тантай харилцахыг хүсэхгүй ийм одоо тийм ээ хэцүү нөхцөл байдал. Таны үр хүүхдтэйгээ харилцаа очсон байж болох юм хэвчээ. Гэтэ би танд хэлэв. Эзэн дотор найдвар байгаа шүү. Битгий шантраараа, битгий боочгоор. Яагаад гэвэл ганцхан та биш. Бурхан эзэн өөрөө таны үр удамд санаа тавьдаг. Амен. Бурхан эзэн өөрөө таны үр удамд санаа тавьдаг. Тэгэхээр Бурхан танд энэ талбар дээр хангалттай сайн тусалж чадна гэсэн. Магадгүй та өнөөдрийн хүртэл өөрийнхөө сул дорой байдлаас болоод сайн эцэг их байж чадаагүй болох юм. Харин өнөөдрөөс эхлэн хэрвээ та Бурханы тусламж дэмжлэгийг амьдралынхаа энэ талбар дээр авах юм бол та үнэхээр сайн эцэг их байж чадах боломжтой гэдэг. Яагаад гэвэл агуу Бурхан эцэг, мөнхийн тэр эцэг, бүх ээж аав нарын эцэг нь болсон Бурхан та бидэнд гайхалтай мэрэг ухаанаараа, гайхалтай эр бусын хүч чадлаараа тусалж чадна. Амен. Хүмүүсийн зүрх сэтгэлийг зөвхөн Бурхан л өөрчилж чадна. Амен. Хэрвээ та Бурхантай яг энэ талбар дээр нэгдэж ажиллаж чадах юм бол үр хүүхдүүдийнхэн зүрх сэтгэлийг та эзэмдэж чадна гэж би хэлмээр байна. Хажууд байгаа хүмүүс аа. Хэрвээ та Бурхантай хамтрал үр хүүхдийнхэн зүрх сэтгэлийг эзэмдэж чадна гэж хэлэв. Израилийн ард түмэн юу болсон тухай бүгдээр үргэлжлүүлж харцгаая. Израилийн ард түмэн Бурхны өгсөн энэ тушаалыг нэг талаараа маш сайн биелүүлсэн байна. А нөгөө талаараа сайн биелүүлж чадаагүй тохиолдол бий. Хөрөө бид нар Библиэс харах юм бол хичнээн мундаг Бурхан лог үдирдэгч гэсэн өөрийнхөө үр хүүхдэд анхаарал халамж тавьж тэднийг Бурхан лог үеийнхэн болгож бэлдэж чадаагүй юм улмаас үр хүүхд дараа үеийнхнийг алдсан харамсалтай түүхүүдийг бид нар маш сайн мэднэ. Агуу зүнж хамгийн сүүлчийн шүүгч Самуэлийн амьдралаас бүгдээрээ харъя. Давид хааны амьдралыг бүгдээрээ харъя. Гэх мэтчлэн Библиэлдэр бид нар харамсалтайгаар үр удмаа алдсан хүмүүсийн түүхийг бид нар мэднэ. Тэгэхээр эцэг эхчүүд бидний зүгээс хийх нэг үүрэг хариуцлага, бидний зүгээс хийж гүйцэтгэх онцгой ажил гэж бидний хийх хувь гэж байгааг бид нар Библиэс бас харж байна гэсэн. Израилийн ард түмэн нэг талаараа үр хүүхдүүдээ яг эзний өгсөн тушаалын дагуу маш сайн бид чадсан учраас өнөөдрийг хүртэл тэдний итгэл бишрэл ерөөсөө тасраагүй. Эзэн Есүс Христийг энэ дэлхий дээр ирэх тэр мөчийг хүртэл Израилчуудын тэр итгэл бишрэл үр удамдаа өвлөгдөн дамжсаар байгаа. Амжилттайгаар дамжсаар байгаа эзэн Есүс энэ дэлхий дээр аврагч болон ирсэн тэр мөчтөө учирсан байна. Одоогоос 2000 жилийн тэр эзэн Есүс энэ дэлхий дээр аврагч болон ирсэн. Гэхдээ аврагч болон ирэхдээ хэдэн мянган жилийн өмнө ишүүлэгдэн хэлсэн байна. Яг энэ тушаал зааврыг Израилийн ард түмэнд дамжуулан өгчээсэн эзний зарц Мөсе хүртэл хэлсэн байна. Надаас хойш над шиг нэг ишүүлэгч та нарт ирэх болно Израилийн ард түмэнд. Тэгээд тэр та нар Бурхны замыг заах болно гэдэг хэлсэн. Тэм учраас Мөсегийн хэлсэн энэ үгийг өвлөн аваад Израилийн ард түмэн үе үеийн туршид Мөсе шиг нэгэн ишүүлэгч, нэгэн онцгой нэгэн аврагч энэ дэлхий дээр ирнэ гэж тэдэрт хэлсэн ядан хүлээж ирсэн байна. Тэгээд ойролцоогоор 1400 жилийн дараа яасан бэ? Эзэн Есүс Христ энэ дэлхий дээр аврагч болон ирсэн байна. Бурхны хүү аврагч болон ирсэн байна. Түүнийг аврагч мөн гэдгийг, Месая мөн гэдгийг Израилийн ард түмэн зарим нь таньсан, зарим нь таниагүй. Таниагүй тэр хэдний яасан бэ гэхээр өнөөдрийн хүртэл аврагч ирнэ гэж хүлээсээр байгаа. Аврагч ирнэ гэж тэд хүлээхдээ яг л Мөсегийн цааш өгсөн энэ тушаал зааврыг ягштал биелүүлсээр өнөөдрийн хүртэл явж байгаа гэсэн. Ойролцоогоор манай эриний өмнөх 500-аад оны үед Израилийн ард түмэн эзлэгдэж, цөлөгдөд, өөрсдийн газар нутгаа болоод ойролцоогоор 2000 гаруй жилийн турш тэд
өөрсдөө гэсэн орон гэргүй газар нутгагүй эн тэнд дэлхийн өөр улс үндэстүүдийн болон тохоод цөлөгдөж тэмээ хоригдөж тэмээ дарамтдагдж эзлэгдэж тэгээ бүр сүлдээ цаашаа цус холдож царай зүс нь хүртэл өөрчлөгдөж шал өөр болсон. Гэхдээ тэдний дунд нэг зүйл гайхамшигтайгаар өвлөгдөн үлдсэн. Царай нь өөр болсон ч гэсэн итгэл бишрэлэн яг хэвээр юм. Харахад хятад хүн гэхдээ доторх нь еврей хүн. Энэ тухай та сонсчихсан. Яагаад ийм өөрсдийн орон гэргүй газар нутгийг үр бүгдээ тавтаа тухтаа өсгөж боожуулах боломжгүй тийм газар амьдэрчиж тэд нар яаж ингэж итгэлээ гайхалтай өвлүүлж чадваа? Яагаад гэвэл бид хуулийн 6-д хэлсэн Бурхны тушаал зааврыг ягштал биелүүлж чадсан эцэг эхчүүдийн үр дүнд ийм гайхалтайгаар итгэл бишээлэн хэдэн мянган жил өвлөгдөн ирсэн. Амен. Хуучин гэрээн дээр эзэнгийн тушаалыг өгөхдөө зөвхөн Израиль үндэстэнд хандан өгсөн. Гэхдээ Израиль үндэстний энэ тушаалыг сайн биелүүлж чадсан учраас өрөөд мөн ихтэй биш үлээ, тийм ээ? Сахиж өвлөж авсаар явсан байна. Харин сайн биелүүлж чадаагүй тэр эцэг эхчүүдээс болоод Израилийн ард түмэн яасан? Эзлэгдэж, цөлөгдөж, бурхлаас эргэж, холдож, өгсөж, уруудаж ийм эрэнтэй барантаа замаар тэд туучин явсан. Бурхан тэдэнд хайртай учраас эдгэлийн өрөөдмийг таслахгүйгээр үлдээж, тийм ээ? Тэр үеийнхнийг дараа дараагийн үеийнхнийг бурхан үргэлж босгосоор байсан. Бурхан энэ тушаалыг өгж байгаа тэр мөчөд энэ тушаалыг авч исэн хамгийн залуу хүмүүс нь цөл төрж өсөж том болсог ойролцоогоор 30 гаруй настай 40 орчим настай хүмүүс байсан. Хамгийн ахмад хүмүүс нь магадгүй тийм ээ яг тэр гомдлогч үеийнхний үед те эзэн тушаал өгж явахдаа 20-с доош насныхыг үлдээнэ гэсэн. Магадгүй дээдлэн 60 орчим настай хүмүүс байсан. Снийх бачи хөвгтүүч гэсэн байсан. Бурхан энэ тушаалыг өгж явахдаа яг одоо миний энэ тушаалыг сонсож байгаа энэ үеийнхэн удахгүй цаг хугацаа өнгөрөөд он жил үлрээд тэгээд энэ хүмүүс орвоо өрхөө явнаа гэдгийг бурхан мэдчихсэн. Дараа нь ямар хүмүүс үлдэх вэ? Тэдний үр удам яах вэ гэдгийг бурхан мэдчихсэн. Тэмж учраас бурхан энэ тушаал өгтөө алсыг бодож, холыг зорж бурхан энэ тушаалыг өгсөн юм ахтвсэ. Энд дээр бид нар анхаарал дахиад унших юм бол хөвгүүдтэй за. Тэг хөвгүүдийн хаан хөвгүүдэд за. Дараа дараагийн үеийнхэндээ за гэж эзэн тушаалыг бидэрт өгсөн ба. Тэг та бидний итгэл та бидэртэйг хамт дуусах хэрэгтэй байх төсөө. Амен. Та бид хичнээн мундаг галтай итгэвч байж амьдарч болно. Гэхдээ та бидний итгэл бидний үр хүүхдүүдэд өвлөгдөж үлдэх ёстой гэдгийг би урамшуулсан хэлмээр байна хэвчээ. Амен. Хажуулт юм уу тэлэх. Таны итгэл таны үр удамд өвлөгдөн үлдэх болтугай гэж хэлдэг. Энэ гайхалтай хууль тушаалыг Израилийн ард түмэн үнэхээр итгэмжтэйгээр биелүүлж чадсан учраас итгэл бишрэл явсаар байгаа. Аврагч эзэн Есүсийг хэрэгтэр мөчийг хүртэл өвлөгдөн үлдсэн байна. Эзэн Есүс Христ энэ тушаалыг ганцхан Израиль үндэстэн биш, бүргэсүүлэн бүх үндэстнүүдэд бүх дагалдагчдаа тушаал болгон өгсөн. Бүх зүрх, бүх сэтгэл, бүх оюун ухаанаараа өөрийн бурхан эзний хайрлаа Христ гэгчдэд өгсөн тушаал. Энэ тушаал ганцхан еврей, Израиль хүмүүс биш. Энэ дэлхийн бүх үндэстнүүдэд өгсөн тушаал. Хөршөө өөрийн адил хайрласан энэ тушаал. Бид нар бидээс харах юм бол сайн мэдээ. Бурхны аврал нэг үсэл. Израиль гэдэг үндэстнээс салаад бүх үндэстнүүдэд хүрсэн. Матан номын 28 дээр өгсөн агуу захирамж дээр гэсэн Есүс хэлэхдээ явж бүх үндэстнийг дагалдагч болгох гэж тушаасан. Бүх үндэстнийг дагалдагч болгоно гэдэг энэ агуу ажил нь тухайн үед амьдарч байсан. Магадгүй өнөөдөр амьдарч байгаа ганцхан энэ үеийнхэн бидний хийж чадах ажил бас биш байгаа. Бидний нас үнэндээ хүрхээргүй агуу том дуудлага, агуу том ажил, агуу том захирамж байна. Энийг бүх үеийнхэн, бүх үеудмаараа биелүүлэх ёстой. Ийм тушаал байсан. Энэ тушаал одоогоос 2000 жилийн өмнө өгөгдсөн тушаал байгаа. Явж бүх үндэстнийг дагалдагч болно. Бүх үндэстэнд энэ хаанчлын сайн мэдээг тунхагвал, бүх үндэстэнд энэ авралын нэгүслийн сайн мэдээг тунхагдсан энэ тушаал, энэ агуу тушаал, энэ агуу захирамж хэзээ өгсөн? 2000 жилийн тэртээ өгөгдсөн. Тэгэхээр тухайн үед амьдарч байсан дагалдагч нар, анхны элч нар, анхны итгэгч нар энэ тушаалыг хамгийн сайнаараа биелүүлсэн үү? Биелүүлсэн. Гэхдээ тэдний нас хүрээгүй байхгүй юу? Эзэн тэдний нас хүрэхгүй гэдгийг мэдчихсэн. Тэмч учраас эзний өгсөн тушаал нь
дараа дараагийн бүх үеийнхэнд өвлөгдөн үлдэхэр ийм агуу тушаалыг, ийм агуу захимжийг эзэн өгсөн байд. Өнөөдөр бидний амьдарч байгаа энэ цаг үе, биднээс өмнө өнгөрсөн 2000 жилийн туршид өчтөн олон үеийнхэн Христэд итгэж амьдралаа зориулж тэмээ үр хөвгдүүдэд өвлүүлэн өгч, итгэлийн үр удамдаа өвлүүлэн өгсөөр өнөөдрийн итгэл бишэр та бидний амьдралд ирсэн юм аа гэсэн. Ханас шүхнээс шүхлээгүй шив шин зүйлийг та биднэр олж хараад, та биднэр энд итгэж хүлээж аваад, та бидний үйл Христ итгэл өнөөдөр анх удаа бий болж байгаа юм биш. Энэ хорвоотлогийн анх бүтээгдсэн тэр мөчөөс эхлэн эзэн өөрийнхөө бүхэл бүтээлүүдэд, бүхэл хүн төрлөختөнд, үе үеийн бүхэл хүмүүст өөрийнхөө тэр гайхалтай хайрыг, нэгүслийг, өөртөө харилцах тэр харилцаа, өөрийнхөө өмнө өөртөө хамт амьдрах тэр гайхалтай амьдралыг өвлүүлэн өгсөөр байгаад өнөөдөр итгэл бишээ Бурхантай харилцах тэр харилцаа та бидний цаг үед, та бидний амьдралд ирсэн юм аа. Амен. Энэ итгэл бишээ та бидэртэйгээ хамт дуусах ёсгүй юм аа. Үргэлжлэх ёстой. Бүгдээр үргэлжлэх ёстой гэж хэлэхгүй. Үргэлжлэх ёстой. Таны үр удмаар үргэлжлэх ёстой. Таны итгэлийн үр удмаар үргэлжлэх ёстой юм аа. Амен. Халлелуя. Тэгвэл эзний зүрх сэтгэл үнэхээр гайхалтай төр зүрх сэтгэл эгүүдээр өдөр олж харцгаа хэвчээ. Бурхан танд хайртай. Танд хайртай байгаа зүсэхгүй. Таны үр удамд хайртай. Амен. Тэр та ганцаархна энэ үр удамдаа. Өөрийнхөө ирээдүйг хашлаа санаалаад байх юм шээ. Таны артал агуу хүчит бурхан эзний тань хүчрхэг мотор байж байгаа гэдэг хэлмээр байна. Амен. Та ганцаараа биш. Эзэн тантай хамт таны ирээдүй, таны үр удамд санаа тавьдаг гэдэг юм баяртайгаа хэлнэ. Амен. Халлелуя. Бид суудлаас хойш хамтдаа залбирцгаая. Таны бидэнд бэлэг болгох гэсэн үр хөвгдөл ирээдүйн хойч үеийнхээ төлөө залбирч байна. Мөн таны бидэнд өгсөн итгэлийн үр удам, таны араас дагуулан яваа итгэлийн бүхэл хүмүүсийн төлөө залбирч байна гэсэн юм. Та тэднийг минь өмгөөлж хамгаалаач. Та тэднийг минь муу нэгнээс холдуулаач. Муу нэгний залим ихээс холдуулаач гэсэн. Бузар муу бүхнээс та гитлгээч гэсэн мэнэ. Танд итгэж, таныг хайрлаж, таныг хүндэлж, таныг дагаж амьдэрдэг, тантай хамт алхдаг үеийнхнийг та босгооч гэж танаас өгөөж гэсэн. Баярлаа Есүс. Баярлаа Есүс. Тэдэндээ яаж үйлчилж, тэднийгээ яаж хайрлаж, тэднийгээ яаж таны дотор босгон байгуулахыг надад зааж өгөөч Бурхан минь ээ. Есүс таны нэрээр хүч. Амен. Амен. Халлелуя. Суучлан залбирал гэдэг бол бид дараа үеийнхнийгээ бэлдэх хамгийн чухал зүйл яахаар мөн юм. Бид саяын уншсан энэ бичээсээс харах юм бол дахиад хоёр зүйлийг онцлон хэлж байгаа. Нэг нь болохоор үлгэрлэн дуурайлах энэ амьдрал. Та өөрөө Бурхан эзнийгээ бүх зүрх сэтгэл, бүх оюун ухаанаараа хайрлаж амьдарч байгаа үр хөвгдүүдийнхээ өмнө үлгэр дуурайл болгон харуулах хэрэгтэй. Та зөвхөн өөрөө итгээд амьдарч байгаа биш. Зөвхөн өөрөө итгээд явж байгаа биш. Та зөвхөн өөрөө цуглаандаа явдаг биш. Та зөвхөн өөрөө залбирдаг биш. Та үр хөвгдийнхээ өмнө залбирдаг гэдгээ. Та үр хөвгдийнхээ өмнө итгэлийн хүн байж амьдардаг гэдгээ итгэхийн мартаа. Тийм учраас та үлгэр дуурайл болох ёстой. Залбирлаараа, Библийг уншлахаараа, бусдад үйлчилж байгаагаараа, нэм гарыг болгон итгэмжтэйгээр эзний өргөөг зорин явж байгаагаараа, өргөл 11-ээр санхүүгийн амьдралаараа, амьдрал тулгарч байгаа асуудал бэрхшээлийг үр хөвгдүүдийнхээ нүдний өмнө бурханлаг арга замаар шийдэж байгаагаараа та үлгэр дуурайл болгон харуулах ёстой юм. Амьс 3 дугаарт бага залуу гэж гололгүйгээр тэднийг дагалдуулан амьдрах энэ амьдралаар амьдраарай гэж хэлж. Би дахин уншиж үгэй. 6-аас хэлж. 5-аас. Чи өөрийн бурхан эзнийг бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадаараа хайр. Өнөөдөр миний чам тушааж байгаа энэ үгсийг чи зүрхэндээ байлгач. Хөвгүүдтэй хичээнгүлэн зааж, гэртээ сууж байхдаа ч, замд явж байхдаа ч, хэвтэж байхдаа ч, өндийн босготоо ч түүний тухай ярьж байна.
чи түүнийг тэмдэг болгон гартаа үйж хоёр нүдний хооронд сахиус мэт байдаг. Мөн түүний гэрийнхэн хаалганы хатвчин дээр дааман хаалган дээр бичгсэн. Маш тодорхой хэлсэн байна. Бурхан Иесний хайрлаж түүнийг дагаж амьдрах амьдралын хэв маяг Библийн тэр зарчмуудыг бичээд хевлээд ханан дээр наагаад чаацлаа тийм ээ. Бүр хүүхдүүдийнхээ нүдэнд харагдвал. Өөрсдийнхөө нүдэнд харагдвал. Гэртээ байхдаач эзний тухай, түүний үгийн тухай яаж амьдралдаа хэрэгжүүлж болохыг та яр цаа. Гадаа явж байхдаа ч гэсэн цаа. Амен. Хевтэж байхдаа ч гэсэн цаа гэж. Ном уншаад хевтхийн оронд, зургт үзээд хевтхийн оронд илүү үнцэнтэй нэг зүйлийг эзэн өнөөдөр бид сануллаа. Үр хүүхдүүдтэйгээ эзний тухай ярьж хевт. Хевтмээр үйл. Үндийн босготооч ярьгсэн. Гартаа тэмдэг болгож уй, хоёр нүднийхэн хооронд байлаа гэсэн. Сахиус мэд авчих гэсэн. Үр хүүхдүүдтэйгээ эзний тухай ярилц. Дагалт бол. Бид нар үр хүүхдүүдээ голдог. Таанда жоохон байна. Жоохон том болохоор хүүхдийн цуглаан мөглаанд аваад өсврийн цуглаан мөглааныхаа цаанаараа оюутан болоод ирэх нь. За тэр үед нь амьдрал руу хөл тавих гэдэг яг тэр үед нэг жоохон зааж өгнө. Жоо юм ойлгохтой болоод ирэхээр зааж өгнө гэж. Ийм хандлагаараа бид нар үр хүүхдүүдийг нэг талаараа бид нар тэднийг тал хүн гэж үнэлж байгаатай адилхан байна. Нэгэн агуу авралын зар тараагч Мүүди гэж алдартай байна. Эзний хүн. Тэр хүмүүнийг удаа сайн мэдээ тараагаад сайн мэдээний цуглаан хийсэн чи 5 хүн иржээ. Тэгээ өөрөө гэртээ орж ирсэн ихнэр нь асуусан байна. За яс өнөөдөр авралын зарын уулзалт хэдэн хүн ирсэн байгаад чи? 5 хүн ирлээ. Өө тийм үү? Мүүди гоё гэж хэлээ. Тэр 5 хүн дотроо 2 тал хүн, 3 бүтэн хүн байлаа гэж хэлсэн. Тэгсэн чи ихнэр бодож ирсэн. Өө за. Тэгээ тэр 2 хүүхэд нь хиний хүүхдүүд вэ гэж асуусан. Тэгсэн чи Мүүди гоё гэж хэлсэн. Гүй хараа. Тэр хоёр тал хүн нь хүүхэд бишээ. Насанд хүрсэн хүн юм аа гэж хэлсэн. Яагаад гэвэл гайхаа асуусан чинь. Яагаад тээ? Насанд хүрсэн хүмүүс бидний өмнө амьдрал юм үлдсэн тал хувийн зүйл. Тэгээ бидний өмнө байна. Амьдрал юм аа замын. Тал нь бидний өмнө үлдсэн байна. Харин хүүхдүүдийн өмнө бүтэн амьдрал нь тэдний хүлээж байгаа. Тийм учраас тэдэр бүтэн хүмүүс юм аа гэсэн. Үнэн дээр тал хүмүүс нь та бид нар өөрсдөө. 60-ын талыг насллаа, 80-ын талыг насллаа, 100-ын талыг насллаа гэж ярьдаг бид нар. Өөрсдөө бид нар бүлээн зөвшөөрдөг. Харин эзний хүмүүс бид нар үр хүүхдүүдээ тал. Эсвэл баг залуу юу ч мэдэхгүй гэж бид нар хязгаарч голж болохгүй. Бид нар ч агуу хүмүүс байхгүй. Есүс тэднийг үнэхээр хүндэлдэг байгаа. Хүүхдүүдийг хүртэл авчирч байгаа дагалдагчныхаа өмнө тийм ээ үлгэр дуурайл болгож намлсан байдаг Есүс. Дагалдагч нараа зэмэлдэг байгаа. Бид нар шиг бай гэж. Бид нар бол агуу хүмүүс байхгүй. Бид нар бол бүтэн хүмүүс байхгүй. Амен. Олохгүй дагалдуулах хэрэгтэй. Эхнэр бид хоёр охиноо дагалдуулж байгаа. Эзний үгийг хуваалцах болгонд аавынхаа төлөө, ээжийнхэн төлөө зуучлан залбирдаг. Намлаа сонсож байгаа хүмүүсийн төлөө, та нарын төлөө зуучлан залбирч байгаа. Эзний үгийг хүлээж аваасаа гэж. Тэд том болсныхаа хойно үйлчлэл томилогдох хүмүүс биш. Хар багаасаа үйлчлэл биднийг дагалдаж эзэн дотор харж суралцж өсөж төрнө хүмүүс. Хүссэн хүсээгүй тэдний сур харга зам бол ерөөсөө ажиглалт байдаг. Та бид нар хичнээн сүрхэн юм ярьчаад сүмээс гараад гэртээ ирэхдээ ярьсан шиг амьдарч чадахгүй бол хүмүүсийн хараад Христ сэтгэл бол буцаа гэж хэлж чадна. Манай ээжиг харалт, аавыг харалтаа гэж хэлж чадах хүмүүс байхгүй. Сүрхий ол юм ярихгүй ч гэсэн та амьдралаараа тэрийг үлгэрлэж харуулж чадах юм бол та юу ч номлоогүй, юу ч заагаагүй байсан ч тэд ажиглаад би аав шиг хүн болно, би ээж шиг хүн болно гэж мөрөөддөг. Амен. Таны итгэл тантай хамт бүмөхөөс. Одоогоос 300 жилийн дараа таны үр бүтэн таны ургийн төхөйг сүгэж хараад миний ийлэн цолонц эмээ нэг сайхан тийм хүн байсан. Нэг ийм сайхан өвөө байсан юм аа. Тэр хүн Христэд итгэсэн. Тэр мөчөөс хойш манай гэр бүл, манай үр бүтэн тэр чигээрээ Бурхны нэгүсэл
Бурхны аврал, Бурхны ерөөс тунд өнөөдрийг хүртэл алхаж байгаамаа гэж бахархан яриасан. Амен. Бидний итгэл бишрэл тэдний амьдралын суурин дээр өнөөдөр ингэж боссон юм а гэж тэд танаар бахархан яриасан. Амен. Эзэн үнийг хүсэж байгаа шүү. Эзэн танд маш их хайртай. Эзэн танд итгэдэг, танд найддаг. Энийг хийж чадна гэдгийг эзэн мэддэг. Чадахгүй юм нэрвэл эзэн өөрөө туслана гэдгээ бас мэддэг. Амен. Халлелуя. Халлелуя. Ийм гайхалтай эзэн тантай хамт байна. Та юунаас айх юм бэ? Юунд шамтрах юм байх түвшээ? Та нэг хэсэгний оролдоод бүтээгүй байж болно. Би танд хэлий. Битгий бууж өг. Пастор маань хэлсэн. Бүх юм дуусаагүй байхад бүх юм дуусаагүй. Энэ хорвоос та бид хараахан яваагүй гэдэг нь биднэрт боломж байгаа гэсэн үг. Амен. Шантрахгүйгээр дахиад зориул. Дахиад залбир. Дахиад үлгэр дуурайл бол. Дахиад тэр нурсан харилцаа байвал тэрийг босго. Амен. Тэдэнд үйлчил. Тэднийг дагуул. Тэдэнд үлгэрлэн харуул. Халлелуя. Нэгэн цагт энэ хорвоог орхих өмнө та бид баярын нөлөөстэйгээр гайхалтай тэр итгэлийн үрүүд маа үр хүүхдүүдтэй итгэл дотор хүчтэй явж байгааг хараад бид нар бахархах болно. Баярлах баярлах болно. Эзнийг алдаршуулах болно ах түсэ. Амен. Халлелуя. Цаг хугацаа хурдан нэг л мэтгэл цаг хугацаа өнгөр. Нэг л мэтгэл энэ амьдрал дуусна. Эзний үг хэлсэн. Нэг л мэтгэл бид явах болно. Бид хэлж мэдэхгүй шүү дээ. Ирүүл байна гэдэг урт насны хэсэг биш. Амьдрал юу гэх бол хинч хэлж мэдэхгүй. Өнөөдөр. Өнөөдөр бол тэр авралын өдөр. Өнөөдөр бол тэр нэгүслийн өдөр. Өнөөдөр та бид хоёр залбирах ёстой. Үлгэрлэх ёстой. Үр хүүхдүүдэд дагалдуулах ёстой. Тэр өдөр юм шүү. Амен. Магадгүй та бүрэн гүйцэд хийж дуусгахгүйгээр н ороог явсан, оргоо явсан ч болох юм. Тэгсэн ч гэсэн та хийх ёстой гол зүйлээ хийж яваад эзэндээ олноо гэдэг бол энэ бол ивэл واخхой. Амен. Миний ээж, миний аав, миний юм, миний өвөө, миний ах их ийм сайхан хүмүүс юм. Миний төлөө энэ зүйлийг ингэж хийсээр байгаад энэ хорвоог өгсөн юм аа гэж та ийм гайхалтай үгийг сонсох болно. Халлелуя.